За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За урдны ялцсан гişүүдтэйгээс ойрлцоо саналтай байна л да. Жишээлбэл эдийн засгийн чөлөө тус байгуулах тухай хуульд 2015 онд өөрчлөлт орж ирсэн байна. Түүнээс хойш 7 жил болж байна. Тэгвэл 7 жилийн хугацаанд нийгмийн харилцаа бүхэлдээ бараг өөрчлөгдсөн шүү дээ. Банк санхүүгийн үйл ажиллагаа, татварын тогтолцоо, ер нь л одоо техник технологийн одоо дэвшил энэ төргээд маш өндөр түвшинд хүрсэн байгаа дэлхийн нийтээрээ. Гэтэл бид нэр өнөөдөр энэ чөлөө тус байгуулах тухай хуулиа 2015 оны хуулиар хэрэглээд ахаад чөлөө тус байгуулах тухай асуудал ярьж байгаа. Урд нь хоёр чөлөө тус байгуулсан Алтан Булаг, Сагаан Нуурын. Өнөөдөр бол нэг хэдэн татвараас чөлөөлөгдсөн цөөхөн хэдэн аж ахуйн нөхцөлд нэг худалдаа эрхэлсэн хэлбэртэй л байна шүү дээ яг үүндээ. Магадгүй ингэж байгуулах гэж яархаас илүүтэй хууль эрхцээ орчны их боловсронгуй болох өнөөгийн цаг үетэй тохируулах ийм одоо боломжийг хайсан бол зүгээр байсан болов уу гэж бодож байгаа. Ер нь энэ дээр цаашдаа яаж анхаарч ажиллах юм болоо гэдэг асууя. Хоёрдугаарт нь би урд нь банк орон дээр асууж байсан. Энэ чөлөө тус байгуулах газар маань баахан хүмүүсийн эзэмшилд очисон сураг мэдээлэл авсан байна. Мэдээлэл ойрхон байсан хүмүүс тэр аймаг сумын удирдлагуудтай яриад тэр газрыг эзэмшилд авсан гэдэг. Энэ эзэмшилд авсан газруудыг чөлөөлөх тал дээр ямар арга хэмжээ зохиомжсон юм болоо? Өнгөрсөн хугацаанд ер нь ямар шийдэл гарах гээд явж байгаа юм таа гэдэг. Урд нь бол одоо бараг тэр газруудыг төрд худалдаж авах асуудал ярьж байгаа шиг байсан. Гэхдээ газар байхгүй бол мэдээ чөлөө тус байгуулах боломж байхгүй шүү дээ. А тэгтээ эн чинь бас Монгол улсад үйлчлж байгаа хуулиараа зохицуулах боломжууд бас байгаа. Тэгээ баахан хүмүүс тэнд газар авцсан төрд шахах гэж яваад байгаа юу? Одоо болцсон уу? Энэ дээр одоо та хэд маань ямар арга хэмжээ авах гэж байгаа юм бэ? За 3 дугаарт нь бас л хөрөнгө оруулалтын асуудлыг бас анхаарах хэрэгтэй гэж харж байгаа юм. Яг тодорхой бас байгаа юм. Хаанаас ямар хэмжээний хөрөнгө оруулалт хийх юм бэ? Дэд үтсээ бид нар хэрхэн юм барьж байгуулах юм бэ? Инженерээ одоо төрөөс ямар хөрөнгө оруулалт хийх, хувийн хвшлээс ямар хөрөнгө оруулалт хийх ингээд бүгд ойлгомжгүй байгаа. Яг үндсэндээ бол энэ чөлөө тус байгуулах тухайн тогтоолыг л хилцээд байгаа болохоос ч бэлтгэл ажил тун хангалтгүй байна гэж харж байгаа. Тэгэхээр энэ дээр одоо цааш та ямар одоо байдлаар ажиллах юм бэ? Хөрөнгө оруулалтуудыг яаж ямар үе шаттайгаар хэдийн хугацаанд бүрэн дүүрэн хийж гүйцэтгэх юм бэ гэд энэ тал дээр ямар одоо төсөөлтэй байгаа юм бэ? Би одоо төсөөлөл гэж асууя да. За баярлалаа. За ноё Наранц сайд хариулна. За Батлуут гишүүний асуултанд хариулъя. За тантай санал нэг өнөө энэ хууль өнөөдөр бол ингээд бид чөл өшөктийн үндийн чөл эдийн засгийн чөлөө тус байгуулах тогтоол ингээд батлуулах асуудал оруулж байгаа. За зэрэгцүүлээд сая бол бас өмнөх гишүүдийн асуултанд хариулахдаа бид нэлээ ярьлаа. Энэ хууль эрхцүүн орчин одоо газайшгүй өөрчилж шинжилж одоо батлуулах ийм шаардлага бол байна. Тэгэхээр энэ дээр бол бид бас цаг алдахгүй шуурхай ажиллаж эхэлнэ. Ер нь бол бас таны хэлж байгаатай тэр санал нэг байгаа. Ер нь энэ манайх шин сэргэлтийн бодлого дээр бомбын сэргэлтийн хүрээнд одоо энэ бомб, хөлийн бомб, чөлөөтвс, эдийн засгийн чөлөөтвс, за энэ хуурай бомб энэ бүх асуудлыг бол цогцоор нь авч үзэж харж одоо бүх ажиллагаа зохион байгуулах хэрэгтэй юм билээ. Хууль эрх зүйн зохицуултаач гэсэн ингэж хийхгүй бол өмнө нь бол ер нь бол бид сая бол энэ ковид үед хамгийн сайн ойлгосон юм бол энийг ингээд цогц байдлаар ерөөсө харж байгаагүй зөвхөн хөлийн бомб энэ дээр их нэг яг бомб дээр их бүтээн байгуулалт энэ юм аа ингээд тутаа хөтөө авч явж ирснээс ингээд болсон. За өмнөх энэ алдаа туршлагыг бас харахтач гэсэн энэ ингээд бомбтуудаа байгуулад тэгээ хамгийн түрүү ингээд газрууд олгоцсон юм билээ хүмүүст. Одоо ингээд 500 га газар тухайлбал нэг компанид нь 100 га газар ч олгоцсон юм уу гэдэг ч юм уу. Тэгэхээр бид бол энэ концепцийн хувьд их буруу юм байна. Яг энэ
зөв дараалалар яваад энэ газар олголтын асуудлыг бол бид нар одоо зогсоосон. Энэ бүтчлүүд бүсүүд дээр байгаа. Энэ дистраллын хувьд бол ингээд алдаа гарцсан ийм зүйлүүд байна. Тэгэхээр энэ алдааг бол энэ шинээр байгуулагдах хөшигтийн хөндөй болоод цаашид бусад чөлөөт бүсүүдэд хөгжүүлэх дээр бол бид ийм байдлаар энэ газартай холбоотой асуудлыг ер нь бол үүсгэхгүй гэж ингэж бодож байгаа. Тэгээ энэ яг хөшигтийн хөндөйтэй холбоотой газрын асуудлыг бол одоо хувийн хурл дарга тодруулаад хариулна. За 81 оюун хурл дарга. За батлагт гүшиний асуултанд хариулъя. За өнөөдөр бол Монгол улсад чөлөөт бүсийн тухай хууль бол хэрэгжиж байгаа. Өнөөдрийн манай Монгол улсын их хурлаар батлагдсан чөлөөт бүсийн тухай хуулиудад бас хэд хэдэн удаа нэмэлт өөрчлөлтүүд орсон. Хууль бол харьцангуй одоо бас олон улсын чөлөөт бүсүүдийн тухай хуулийн завгараар батлагдсан гайгүй хуультай. За гайгүй гэдэг нь бол өнөөдөр олон улсын одоо чөлөөт бүсүүдээр хэрэгжилж байгаа татварын хөнгөлөлт чөлөөлтийн тухай хуулийн зохицуултууд бол бүрэн хэмжээнд суусан байдаг. За жишээлбэл экспортын татвар, импортын татвар, нэмсэн өртгийн албан дотор ажлын байрны төлбөр, газрын төлбөр, үйл хөдлөх хөрөнгийн албан дотор аж ахуй нэгжийн орлогын албан татвар нь бол дэд үцийн салбар 500 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн бол за чөлөөт бүсэд үйлдвэр байгуулахад 300 саяг оруулсан бол хөрөнгө оруулалтын 50% тэнцэх хэмжээний татвар ногдох орлогыг чөлөөлнө гэдэг. За мөн газрын тухай хууль бол тодорхой хэмжээгээр чөлөөлөгдсөн ийм зохицуултуудтай явж байгаа. Тийм учраас энийг илүү одоо боловсронгуй болгож ер нь бол бас олон улсын одоо статустай ийм одоо чөлөөт бүс байна гэж үзвэл олон улсын санхүүгийн хаб байгуулах, олон улсын санхүүгийн төвийг байгуулна гэвэл би даасан хууль иргэцэн орчинтой, би даасан шүүхтэй байх ийм хуулийг оруулж ирэх ёстой байлээ. Тэгээ энэ асуудлыг бол одоо судалгааны ажлууд хийгээд явж гэн. За бид бол өнөөдөр улсын хурлаараа одоо эдийн засгийн чөлөөт бүсийг хөшин хөндөд байгуулах тухай асуудлыг л ярьж байгаа. Ингээд албан ёсоор байгуулагдсны дараа энд явуулах үйл ажиллагаа илүү одоо тодорхой болох юм боломжтой. За нөгөө талаас одоо тусгай хэрэгцээнд тухайн одоо 1000 га газар дээр үйл ажиллагаа явуулахаар газрын координатыг кадастрыг тогтоож одоо өнөөдөр өргөн барьж оруулж ирж байгаа. За энд бол улсын тусгай хэрэгцээнд авсан газар газрын давхцал бол ер нь байхгүй шүү. За тэр 500 га газар хүний газар байгаа гэдэг нь бол манай эдийн засгийн чөлөөт бүсийн газар дотор бол ороогүй. За гурван шатны шүүхийн шийдвэрээр тухайн аж ахуй нэгж байгууллагууд нь авсан байдаг. Нэмэлт 2 минут нь л ер нь дош тодорхой хариулах хэрэгтэй. Батлуудаар гэнэ шүү дээ. За, Даш Тэмбэрлийн Батэрд нэг шүү. Асуулсан. За. Асуултууд нэлээд давхцлаа. Энэ хөшгөн хөндийн эдийн засгийн чөлөөтөөс байгуулах тухай энэ тогтоолын төслийг бол дэмжиж байгаа юм аа. Тэгэхээр ямар нэгэн ажил хийж байгаа хүмүүсээс их хамаардаг. Тэгэхээр энэ ажлын эсхийн итвэхтэй ер нь болохоос нь болохгүйг нь үзье гэсэн маягтайгаар одоо их сайн